30 гаруй жилийн турш Улаанбаатар хотын иргэдийн талах нарийн бов, бялуу жигмэг, чихэр амттны хэрэгцээг хангаж байгаа Монголын урдаа барих үйлдвэрлэгчдийн нэг Талах чихэр компани Эрүүл Монгол хүнс үзэсгэлэн худалдаанд оролцож байна. 3 цагаан хор гээд давс, сахар, тос гээд энийг бол одоо манай Талах чихэр компани нийт бүтээгдэхүүн дээрээ бол эдгээр 3 цагаан хор борг эдгээр 3 төрлийн бүтээгдэхүүнийг бол доош нь аль болох доош нь хувийг нь тухайн хүн одоо өдөр тутамд авч болох ямар хэрэгцээ байна, тэр хэрэгцээнд нь бол тааруулсан стандарт хэмжээг барьж хэрэгдэг байгаа. Бүх бов жирмэн төрлийн бүтээгдэхүүн дээрээ бол одоо транс тос гэдгийг бол бүр 100% халж 100% ургамлын гаралтай тостой болсон байгаа. Өнөөдрийн байдлаар Талах чихэр компани нийт талхны давсны орцыг 11.8 хувиар бууруулж, хоёр төрлийн нарийн бууны сахарын агуулмжийг 16-аас 17 хувиар багасгаад байна. Түнчлэн чаналгын бүтээгдэхүүний тосны агуулмжийн нэр төлөвөөс хамаарч 5.6-аас 18 хүртэл хувиар бууруулад байгаа юм а.